Та бидний амьдрал, баяр хөөр, аз жаргал, талархалт хөвлөгдөж, амжилт бүтээл, итгэл найдвар, хичээл зүтгэлээр үргэлжилж байдаг. Өвлийн хүйтэн зуны халуун, цас салхи, шуурга, үл ажиран өдөр бүрийн ургах нартай уралдан нийслэл Улаанбаатар хотоо цэвэр цэмцгэр байлгах гэж иргэдийг ая тухтай цэвэрхэн гудамжаар сэтгэл хангалуун алхах боломжийг олгохоор ажилдаг Даруухан Баатарууд бол хот төгжлтийнхэн. Тун саяхан 2022 оны босгон дээр өөрийн ажиллаж байгаа салбартаа бусдыгаа манлайлан хошуучилж өндөр үр бүтээлтэй ажилласан 16 салбарын 31 хүнийг нийслэлийн засаг даргын захирамжаар батламжлан хөдөлмөрийн аваргаар тодруулсан билээ. Тэдгээр ажлаа амжилтаараа баттгсан эрхмүүдээс онцлон хот төгчлөлтийн газрын ногоон байгууламжийн албаны цэцэрлэгч Буян Дэлгэрийн Бат эрдэнэг бид энэ удаагийн сар шинийн баярт зориулсан ажилсаг Улаанбаатар булангийн зочин хоймортой урьж түүний нэг өдрийн ажилтай үзэгч та бүгдийг танилцуулахаар зорьсон юм а. Тэрээр ногоон байгууламжийн албаны шилдэг тэргүүний ажилчдын төлөөлөл төдийгүй түүний гэргий чадраабалын отгон цэцэгч мөн ажил алба хамт олондоо нэр хүндтэй ногоон байгууламжийн албанд мөр зэрэгцэн зүтгэж яваа амьдралын хань ажил мэргэжлийн хамтрагч нь. Харин бидний яриа өглөөний 6 цагт эхэллээ. Миний бие Буян Дэлгэрийн Бат эрдэнэ гэдэг. Би Хөвсгөл аймгийн Жаргалан сум 1979 онд төрсэн малчин. Би 2013 онд энд орж ирээд шууд энэ нийслэлийн хатгалтын газар цэцэрлэгчээр орсон байгаа. Тэгээд өдөө ихтэй ажиллаж байна да. 10-аад жил ажиллаж байна. Тээ малчин. Манай эхнэр бас 13 онд цуг орсон. Өтөр хоёулаа Хөвсгөл аймгийн Жаргалан сум улсад. Мөний аав зэр малчин усуд байсан. Би өөрөө аруулаа. Манай эхнэр зургуулаа. Тэгээд оддор зэрэг байж энэ ажиллаад амьдрал. Тэр тэгэл өглөө өөрийнхээс үчийн бүрээртэл хайлаа тэгэл цог өглөө өглөө басаал бүхэл юм ойлоо цог игээл галд усаал лээ тэгэл цог гардаг байгаа. Тэгээд цог ороо орж ин нэг охинтой охин маань хөдөө явцсан. Одоо хоёулаа тээ ямарлалтаараа имэрүүг явцсан байгаа. Тэгэл ажил амьдралыг үргэлжлүүлж хийж байна. Миний ажилтай явахд сайхан багталтай л идэх. Сэтгэл сайхан дүр. Миний гаса масказ үзсэн байгаа. Нэг жоо өшөө ажил хийж байгаад хавар анкиад өгөөд тэгээд орсон баг. Тэгээд энд ажиллаж байх хугацаанд нэг ойжуулах юугаар сурах манайх сургадаг байгаа. Жинхэнэ мэрэгжлийн болгож авдаг яг цэцэрлэгчийнхээ бүхэл нэг аюуг сургаж дадалшуулж авдаг. Тэр сургалт мөрөлдөнд бүгдээр нь хамрагдаад хойлоо. Тэгээд өмсөн ажилт нь болоод явсан. Өвөл манайх 3 сарын 10-д гээд одоо 3 сарын 10-д гээд ногоон байгууламж ажил эхлэнэ. Тэгээд 11 сарын 1-ээ хүртэл ногоон байгууламж дээр ажиллаад 11 сарын 1-ээс энэ замдал өөрө хөрөөж ажилладаг байгаа. Ногоон байгууламж гэдэг чинь их гоё ажил. Их гоё энергтэй. Дан ургуулж, тарьж нөгөөдхийг ингэж малж ингэ явж байхад айгүй гоё энергтэй. Эко айлгүй Ногоо Улаанбаатарын төлөөс хамттай гэсэн юм оройтой ажилладаг байгаа. Аа бүтээлч гэдэг бол бас арай өшөө ахал гэж боддог юм. Яг нэ бүтээж яг өөрийнхөө сэтгэлээсээ юм бүтээж хийж байгаа тэр нүдэн дээр ил тийм болохдоор л бүтээлч зоригтой юм дэрэн тэгэл болдго юм байна лээ. Баярлалаа. Эсвэл гоё болсон байна гэхэл тийм гооч нөгөөтөнд амар гоё хөөрч мас сэтгэл өөр улам ой ингээл их хүчтэй ажилмаар ингээл сайхан. Айгүй гоё.
анхсаасаа амар их баярлсан. Сайн итгэж өө байхгүй л өргөл өөртөө бас сайн итгэхгүй өргөл хэсэн. Тэгээд сайхан юм шагнал авсандаа баяртай байгаа. Манай хамт олны хүч бүгд өрнгийн энэ ганц миний чивш нийслэлийн хотгчдын газрын 700 гаруй ажилчны хөлс хүч сайхан хүндтэй шагнал одоо надад маш том хариуцлага гарч ирэл гэж бодож би өшөө гой яаж ажиллаа яаж өшөө гой яаж хийх үгээл бас бодоол зөндөөл дотроо тэгээд бас юу нартаа ч гэсэн бас өөрөө заагаад чадах юмараа бас нэг заагаад өгч хэсэн гэж бодож байна. Миний хань бол сайхан юм би. Ерөн тэ сайхан ноён гөрөөтэй манай хатан овоож ирчихсэн тийм болсод хантаа тэгэл ханаар л бахархдаг шүү дээ. Миний хань бас энэ юу дотроо бас энэ хотгошин дотроо бас нилийн өөдөө ажлынхаа явгар нилийн гайгүй нилийн дээгүүр явдаг бас чин сэтгэлээсээ зүтгэдэг яг нэг хийж байгаа ажлаа яг нэг сайхан сэтгэлээсээ хийчихээ л гэж энэ ажилтдаг. Хүлээсэн өргөнлөгөөс хоёроос ажиллалсан бол чанартай яг нөө цаг хугацаанд нь гүйцэтгэх л ерөөсөө. Гон багнамжи ажилч нь угаас ерөөс яг нэг цаг хугацаатай болох дээр цаг нартай уралдаж ил хийхгүй бол болдгоо байгаа. Хандлага ер нь одоо ер нь жил ирэх тусам бол гоё засраад байна шүү дээ. Одоо нэг мод нэг мод цэцэг зүйлгийг ямар өвтэй юм бэ гэдгийг бүгд мэд ойлгодог болсон. Ерөн тээ мод юугаар дээгээр зүлэг мүлгэн дээгүүрээд гişik гэн хөртлөг айг болцсон. Хог мого айх сүсгэлээ айг болцсон ч ерөн. Тээ ухамсараа өдөр нь гоё болоод байгаа л гэж. За одоо эндээс тэргээ аваад доор ин автобусны бодлыг эндээс явдаг байгаа би эхэлдэг байгаа. Тэ. Аа, тэ. Одоо бие даагаад яг нэг жоохон байхаас нь орхио сурсан болохоор тэгэл бүхэл юм аа тэгэл өөрөө ясаар байгаа тэгэл. Одоо ер нь бие даагаас орцсон. Хичээл номдо хүртэл. Өөрөө л бүх юм аа. Миний аваач ер малчин усуд байсаа. Морхон болцсон. Миний аав адуучин хүн байсан. Тэ. Нөгөө хөлсөө гарах урсгаж олсон юм гэдэг чамд те. Шин те. Хийсэн бут хэлбэржүүлэлтээ өөрийн гараар мөн баргаа дараа хамтдаа хийсэн хөлсөө туслуулсан бүхнээ эргээд харахад сайхан. Их гой харагддаг юм аа. Ер нь төшөктэй найрсаг хамт олонтойгоо ажиллах цаг хугацаанда багтаж зорьсон ажлаа хийчихэд их ажлын дараа амс хийж суух, инээлдэж суух хамгийн сайхан нь гэд ажил мэргэжил хамт олонныхоо тухай хуучилж явлаа. Өглөө эрт гарах юм бол замын хөдөлгөөн гайгүй. Тэгээд юм хамаа хийгээд яхад Аа тий. Батэрдэн ажилдаа үр бүтээлтэй хандаж сэтгэлээсээ хийчих юмсан гэж боддог. Төвгээрээ ч бахархаж явдагдаа химээ өөр савсуулан инээмсэглэн ярих зураа. Хүн ардынхаа төлөө тангараг өргөсөн бүхий л салбарын мондгуудтай адил ажил мэрэгчлэрээ хүлээсэн үүргээ нэр төртэй илүү чанартай сайн хийхийн төлөө намайг нийслэлийн хөдөлмөрийн аваргаар шагнасан байх хэмээн даруйхан хэлж байсан юм аа. Би энэ та тэгэл цас мөстөө үед дээр туслаа тэгэл Тэ 6 цагтлийн ингээд ажлын хөтөлбөр дээр гарсан байх шээ тий. 16-аас ундан доор ордог байгаа. Аа тий баригад нөгөө хэсэг болгоно. Доор доороо нөгөө байс тий.
энэ дээр тогоочтой тэгээд тогооч нь хоол ундаа хийгээд одоо манай энэ албаны дарга болсон максар гэзэл батцыг дарга хоёр хүлээж авч яасан анхан чиг дасах нэг жаахан тийм л байсан одоо яг хөлөө олоод ирэхээр тэгээд бас сайхан дээ сайхан яг нөө сэтгэлээс хийсэн юм гэдэг чи Айда хүмүүс мэн амьдрах сайхан энди хорвоот иннилэн шүүдээ Гэрлэнүүд унтраад одоо хэдийн гээгээ оржээ нар уулын толгойд мандсан байна та хэд манаас өглөө 5 цаг 30 минутаас эхлээд одоо 10 болж байна шүү дээ. Нилийн удаан цагаар ажиллаж байна тий. Аа тий. Одоо өглөөний ажлын цаг дуусаад одоо цай руу гоохоч. Цайндаа 11-аас ороод 11:30 гээд энэ ажлын халуун дээр ирнэ. Тэгээд ордер өдөөс хойш 16 цаг хүртэл ажилладаг байгаа. Аа. Аргагүй хөдөлмөрөөр одоо манлайлсан баатар байхаас яг хөө бүгдөө л баатарууд байхаар хүмүүс. Бүгдөө л баатарууд. Тий. Бүгдөө л баатарууд. За тэгвэл хамтдаа явж цайгаа уурцгаахгүй. За тий. Үүрийн 5 жингээс үчийн бүрийн хүртэл нийслэл хотынхоо өнгө төрхийг тордож нийслэлчүүдийн ая тухтай эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхийн төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж хүлээсэн үүрэг хийсэн ажилдаа эзэн нь болсоор яваа мянган мянган тогтцолт үйлчилгээний төвийн нийт ажилтан албан хаагчдын хөдөлмөр бүтээл өөдөө байгээ. Өдний цагаа уугаад манай хэр хэсэг зур амс хийчлээ тий. Одоо буцаад нөгөө ажлын байрлуугаа явах уу? Аа тийг нэг одоо очиод тэргээр тэгэл үлдсэн өглөөний хийгээ дахирч давхар нэмж сэвэрлэгээ ин. Аль цагаар нь амжуулаад одоо бусад гэр орны ажлаа амжуулж байна. Сар шиндээ бэлдэж чадсан уу? Одоо охиноо тосно гэдсэн шүү. Аа бэлдсэн бэлдсэн. Одоо ажлаа тараал охиноо тосч явна да. Тэгэл шинэлэндээ. Одоо яг тогтцолт үйлчилгээний ажилтнууд, ногоон байгууламжийнхан маань одоо удирал хамаарахгүй тийм ээ ямар ч баяр байсан ажилч л байдаг бас үүрэг хүлээсэн хүмүүс шүү дээ. Аа тий. Ямар ч үед тэгэл ажил амьдрал хоёр тэгэл цог үргэлжлэж явчихдаг. За, гэрээ эзэгтэй хувьд за бас яаж ажлыг амжуулж яах, хамтайгаа хамт ажиллах гэдэг бас таны хувьд ямар одоо бодолтой байдгийг мөн та өглөө өрт хамт гараад очиж байгаа хүмүүс чинь амархтаа бас яад гээд гэрээ ажлаа хамтдаа амжилж байна. Оо хамтдаа амжилж шүү дээ өглөө. Хамтдаа өглөө ажилд явахад гоё сайхан байдаг. Тэгээ өглөө басаал эрт басаал гал нуусаа төл хөөгддөө юм ин бэлдэж өгчөөл хамгийн хөл төгчөөл тэгэл хоёулаа хамт гараад ажиллаа хийгээл орой хамт терэл тэгэл бүхэл юм хоёулаа хамтаараа л нэг сэтгэлээр нэг сэтгэл зэтгэлээр ирдэг болохоор гоё эдгээ. Аа баярлалаа. Тэгэхээр бидний урилгыг хүлээж аваад манай Өглөө хөтөлбөрийн ажилсаг Улаанбаатар болонд оролцсон та хоёртаа баярлалаа. За нийслэл Улаанбаатар хотынхоо цэвэр цэнцгэр орчныг бүрдүүлж тийм ээ ногоон байгууламжийн бас одоо өнгөтэй, үзэмжтэй, сайхан харагдуулахад хувь нэмрээ оруулж хүлээсэн үүргээ хариуцлагатайгаар биелүүлж нийслэл хотынхоо одоо оны шилдэг хөдөлмөрийн авраг болсон танд болон танай гэр бүлд сар шинийн одоо мэнд төвшүүлээ. Та бас сар шинийн мэнд манай болонгаар дамжуулаад хүргээч. За баярлалаа. Бүх монголчуудаа сар шиндээ сайхан шинэлэрээ. Шинэ дээ. За баярлалаа. Тэгэхээр та бүхэн сайхан шинэлэрээ. За сайхан шинэл цагаараа. Танад дилизэд хамт олон ч гэсэн амжилт хүсье. Та нартай амжилт хүсье. За. За баярлалаа. За баяртай.